мэдүүлгийн мэд тэгч Чокобой. Хамгийн агуулгын багтай талбар байдаг Кокомон Унна. Ингээд Аялын найзыгаа өгтөө авцгаая. Сайн уу? Сайн. Хаад Аялын найзы чамаг ин гэдэг вэ? Садмаа. Хэдэн настай? 5. Ямар ямар аяас билдэж ирсэн бэ? Дээжийн сургаал, би дуучин, шүлэг, сүлжиг, ойшиг, ертөнцийн гурав. За зөндөө одоо аяас билдэж ирсэн биш үү найз минь? Хад үүдэгтэй гурлаад дуугийн сонсох уу? За тэгье. За тэгье. Дуугаа дуулаарай. Ээжтэй би дуудулж өгсөн, ээжтэй би хайртай гэж дуулсан. Ээжийнхээ ингэж хүүхэд бүхэн эрх чадалтай байдаг гэж дуулсан. Аавдаа би дуудулж өгсөн, аавдаа би хайртай гэж дуулсан. Аавынхаа өвөр дээр хүүхэд бүхэн ачаалтай байдаг гэж дуулсан. Эйди. Аа, атар гурунастаа өнхө шилүүлээ шүлгээ ичдэлсэн. Итэмхий зараа хөвтөж гин, итэмхий туугал ирж гин, бүрэ хитэр долоож гин, өөрийнх нь хилэн өвдөж гин. Дайрлсан бүхэн хоол биш үү гэж дайжгансан зараа инээж гин. Бисната зараа гэж нэр ямар амтэн байд юм бэ? Хатгууртай. Нуруунда хатгууртай. Нуруунда хатгадаг тий. Тийштэй. Зараа чинь том амтэн билүү жижиг амтэн билүү? Жижигэн. Жижигэн тийм ээ. Хатгуул гэж тэгвэл ямар амтэн байд юм бэ? Өвөт ийдтэг. Тугал хаана байд юм бол? Уулан дээр. Тий, хөдөө байдаг тий. Хөдөө өвс идэл гэж хэлдэг шүү дээ тугалч. Тугалч юуны үрдэл үлээ? Жилээ. Үхэр үний. Хүрийн үрдэл тийм ээ? За, эстэй мундаг байна яз маа. За, одоо нээцгээ бүгд тэр өнсгий тах уу? Аа тийм ээ. Нам нам гүдэлтэй навчин шар дээлтэй тэр юу ээ? Тэр үү? Хаа. Тэр бол үнэг. Зөв байна. Эртэнцээ гуру тэнгэрт одоор баян, далай усаар баян, газар үнсээр баян. Яагаад юм бэ гэдэг вэ? Ээжийн сургаал найрцаг хөөрхөн ааштай байгуул найзууд олондай байдаг гэсэн. Өөр уцаархгүй нэ чөвд урт уртаа насалдаг гэсэн. Хүний үеий сонч олвол урт заавал дутаа гэсэн. Эрдэн нам их сурвал эрхэн баяр тэр гэсэн. Ээж надад ингэж хэлсэн. Эрхэмлэн санаж яваарай гэсэн. Ямар мундаг юм бэ манай найзтин? Энэ олон авьяасын хэн яаж өгсөн? Цэцэлхийн багш. Чиг олон юм зээжсэн биз дээ. Ингээд олон шүлэг, амьсг, шүнзэн гур ингээд зээжлэхэд хоонд нь ингээд халихгүй нү. Гайгүй нү. Зээжлэхэд амархан байсан үтээс нү. Амархан байна. Амархан. Амархан байсан үтэ? Ахан цааж өгсөн. Ахан цааж өгсөн. Аха. Тийм үү? Танай ах чи иддээ. 6-атай. Ох, та ах чи шүү дүүл мундаг ах вэ штэ. Ахтай юу жилмээр вэ? Би Аяслаг багчуудад орсон гэж. Ха? Чангэлэрэн Аяслаг багчуудад орсон гэж ахтай хэлмээр вэ гинэ? Аа за. За за ахын үгээсөө чамаа ингээд зургатаар арч штэ. За эсвэл мундаг вэ нэз ман? За ингээд Аяслаг мундаг үзсэн нэзгээ бүгдээрээ тоглоомын болон даваарья. Багамын бол да тавтай морилгохтой те. Ингээд би азын үртийг ийгүүлээ. За энд эргэж байгаа хин гэдэг вэ? Мэдгүй. Мэдэн. Хин гэдэг. Чака бай тийм ээ. За. Хэрмэтд чака бай таарсан байна. За заасан асуултыг асууя. Тау шумалыг нэрлэн үү гэсэн байна. Тау шумалыг мэдгүй. Мэдэн. За тэгвэл ойлын нэрлэе. Ямар ямар мал орт юм бол?
Яма. За яма. Хон. Хон. Ишиг. А ишиг гэдэг чинь яманы үр төлөлд штэ нэ за ишиг орохгүй. Үхэр. Үхэр. За сайн байна. Ботог. Ботог. За ботгий чинь. Тимэ. А зүг тимэ. За тимэ. Нэг нь. Мэр. Мэр. За амжилттай. Баяр үргэ хүүхдүүдээ. Найз маань маш амжилттай таван шуу малаа нэрлээ. Ингээд асуултанд амжилттай хариулсан болохоор найзгаа бүгдээрээ бэлгтээ дотоо үйдээ шилжүүлье. Бэлгтээ дотоо үе маань эхэлж байна хүүхдүүдээ. Ингээд бүгдээрээ тоо гартгаая. Заа, бэлгцэн дээр нэгээс 10 хүртэлх тоо гарч ирсэн байна. Тоо болгоны ард гоё бэлэг байгаа. Туртай тоо хэлээрэй. 3. За, 3-ыг хамтдаа гарцгаая. 9. Ямар гоё юм бэ нэ за? Чокобой. За, найзтай хамтрахын чокобойо бэлгэлээ. Аа мөн манай нүтгэлийн ерөнхий хэвэнд тэг чокобойн ийм гоё гарын бэлгийг найзтай өгж байгаа маа. За мэнэ за. Хүүхдүүдээ Aвьяаслаг мундаг үзүүлсэн найзтай бүгдээрээ амжилт төсөй. Ингээд дараагийнхаа Aвьяаслагийг найзтайгаа танилцуулъя.